Хууль зүйн байгуулалтын орооны санал дэмэлтийг улсын хурлын гишүүн Цэдвийн Сэргэлэн танилцуулна. Таныг энэ дэвт өрч. Улсын хурлын дарга эрх мэгшүүдээ Монгол Улсын засгийн газраас 2024 оны 4-р сарын 10-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн авлигатай тэмцэх үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөө батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн хэлэлцэх хэсэг асуудлыг хууль зүйн байнгын хороо 2024 оны 4-р сарын 23-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Монгол Улсын Их Хурлын 2023 оны 59-р тогтоолоор авлигалтай тэмцэх үндэсний хөтөлбөрийг баталсан уг тогтоолын 2-р хэсэгт авлигалтай тэмцэх үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэх шаардлагыг санхүүжилтийг жил бүрийн улсын төсвөлт тусгаж байхыг авлигалтай тэмцэх үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөөг хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хувь заасан шаардлагын хангам боловсруулж улсын хурлд өргөн мэдүүлэхийг Монгол Улсын засгийн газарт даалгасны дагуу авлигатай тэмцэх үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөө батлах тухай улсын хурлын тогтоолын төслийг боловсруулсан байна. Улсын хурлын тогтоолын төслийг парламент СГМ-ийн сайтэд байрлуулж иргэд олон нийтийн сандыг авч байгаа болно. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хэлэлцэх үед улсын хурлын гишүүн Жээсх Баатар Transparency International байгууллагын судалгаагаар Монгол улсын авлигалын төсөөллийн индексийн үзүүлэлт өмнөх оныхоос буурсан. Энэ шалтгааныг арилгах арга хэмжээ тогтоолын төсөлд хэрхэн тусгсан болон авлигалтай тэмцэх газрын дэргэдэх олон нийтийн зөвлөлийн үйл ажиллагааны талаар улсын хурлын гишүүн Цээ Мөнхцэцэг улс төрийн намын санхүүжилтийн талаар мөн сонгуулийн зардлыг бууруулах арга хэмжээний талаар улсын хурлын гишүүн Цээ Сандаг Өчөр авлигатай тэмцэх үндэсний хөтөлбөрийн хэрэгжилт хөтөлбөрөөс гарах эцсийн үр дүн хэмжих шалгуурын талаар улсын хурлын гишүүн Цээ Дээд Цогт Баатар авлигад өртөж болшгүй төрийн дунд шатны албан хаагчдад чиглэсэн бодлого арга хэмжээний талаар асуулт асууж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүн Жээсх Баатар авлигатай тэмцэх үйл ажиллагааг сайжруулах шин шатны гарах талаар улсын хурлын гишүүн Цээ Мөнхцэцэг сонгуульдах мөнгөний нөлөөг бууруулах албан тушаалтан ашиг сонирхлын зөрчлөөс үрдэн сэргийлэхэд чиглэсэн эрхцүүн өрсний бүрдүүлэх ач холбогдлын талаар улсын их хурлын гишүүн Дээ Цогт Баатар авлигатай тэмцэх үндэсний хөтөлбөр болон түүнийг хэрэгжүүлэх төлөвлөгөө зэрэг нь нийтийн албан тушаалтны дунд шатанд орхигдлгүй хэрэгжиж авлигалыг бүх талаар дасан зогсоох зарчмыг хэрэгжүүлэх гол хөшүүрэг болохыг анхаарах талаар үг хэлсэн болно. Авлигатай тэмцэх үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөө батлах тухай улсын хурлын тогтоолын төслийг байнгын хорооны хуралдаанд орсон гишүүдийн олон хүзэл баримтлалын хүрээнд хэлэлцгийг дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрх мэгшүүдээ авлигалтай тэмцэх үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөө батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн хэлэлцэх хэсэг талаарх хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, сэргэлэн гишүүнд баярлалаа. За, хэлсч улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлсэж байгаа асуудалтай холбогдуулан хуралдаа